Сайн бацхан өрх мэдгэжтэй орой мэдүргийн бид та бүхэн энэ цаг мөчид цашны ярилцлагын цагаа өрөхэд бэлэн болсон. Студиэд сангийн сайд болрыг урьж ашиглаж байна. Өөрөө хүлээ авч ирсэн таньд их баярлалаа. Та хүлээсэн. Хойлоо цаг үеийн асуудлаар ярилцъя гэж таньд студиэд урьсан байгаа. Сүүлийн үед энэ офшор бүсэд бүртгэлтэй компанитай нэр холбогдсон улсын хурлын гишүүдтэй холбоотой мэдээлэл нэлээд анхаарал татсан. Үүнтэй холбоотойд улсын хурлын дараа бас нэг уриалга гаргачихсан. Та энийг бас харсан баг. Энэ талаар та хувь улс төрчихөө үед ямар байр суурьтай байгаа бол энэ талаар ярилцлага эхлэх зүйтэй болов гэж бодож байна. За яг хөө миний хувьд зөвхөн хувь талаас нь байр суурь илэрхийлэн зүг байх л та. Ер нь бол яг энэ офшор бүс офшор одоо компани гэж яриад байгаа. Офшор данс гэж одоо буруу яриад байгаа юм. Зүгээр энийг бол бас залруулаад хүмүүс ойлгох нь зүг байх л та. Тэгэхдээ энэ бол хувь хүний ёс зүйтэй холбоотой асуудал. Өнөөдөр Монгол улсын хууль аль нэгэн хуулиар зохицуулагдсан зүйл байхгүй учраас өнөөдөр шууд тэр дэвшин энэ дэвшиж болохгүй энэ төр гэж бол ярьж бас болохгүй л дээ. Зүгээр намын даргаийн хувьд бол энэ манай гишүүд бас эндэж яхах ёс зүйтэй байгаа чи гэсэн ийм уриалга гаргасан болов уу гэж бодож байна. Тэгээ ерөнхийдөө энэ дээр бол аль аль талдаал бодхол зүйл. Тухайлбал одоо офшор бүсэд компани байгуулад явахдаа тухайн хүн одоо тухайн үедээ ямар алба хийжсэн гэдэг бол их чухал. Ер нь бусад улс орнуудад бол ёс зүйн хариуцлагал голдуу хүлээдэг. Тэ одоо Европ парламент ч гэдэг юм уу те одоо бусад улс орнуудад ийм асуудалд оролцсон хүмүүс бол тухайн үед ямар алба хийжсэн. За энэ нь одоо төрийн өндөр дээд албан тушаал байсан бол албан тушаалаа өгөх зэргээр бол одоо хариуцлага хүлээдэг ийм л зарчимтай. Тэгэл энүүгээрээ л явдаг бахалтай зүр хов хүнийхээ хувьд бол хов хүн жаах ёс зүйтэй байх хэрэгтэй болов уу гэж бодож байна. А тэрнээс одоо юу гэдгийг 90 онд офшор компани байгуулад тэгээд 2000 онд жишээлээ сайд болсон хүн бол энд бол хамаарах үндслэхгүй л дээ. А тэгэхээр ер нь яг тэгээд танаа манаа гэлтгүү тгүүл энэ дээрээ бас нэг шударга баймар санагтаад байна. Ухаанд одоо нэг өнрүүл ингээл дайраал ерөөсө бүгд ингээд яваад байдаг. Гэтэл аль аль талд нь хүмүүс орчоод ингээд гараад байдаг. За өтөктрөөс ууж гарч байгаа мэдээллүүдэд бол яг одоо их сурвалжин зүв байна уу буруу байна уу гэдэг дээр бол бас асуудал байна гэж ойлгодог. Одоо чи юм их юу болцоо одоо фотошопчдаг ч юм уу те одоо манайх чи бүлэг дээр ч гэсэн нэлээн ярьлаа шүү дээ. Эхний нэг хэдэн юу гараад ингээ вебсайтаар нь ороод хүмүүс хараад ах шиг байна те. А дараа нь бол одоо ерөөс дурынхаа хүнийг хамруулад ах шиг байна шүү дээ. Тэргээл яг нэг юм дуурайлгаж хийгээд цацчихна. Мэдээж нөгөө хүн дэрийг үгүйсгэн. За энэ үгүй. Тэгтээ нөгөө юу нь бол хийгдчихэж байгаа байхгүй юу? А гол одоо мессеж нь очиж байгаа байхгүй юу тийм. Тэгэхээр энэнэн дээр бол манайхан бас жоохон бас ёс зүйтэй байгаасаа л гэж үсэж чинь улс төрийн соёлтой байгаасаа гэж үсэж чинь ингээд яг ингээд сонгуул болох гээд зэрэнгүүд бүгд тэ айгуул эн чин нэр дэвшиж байгаа бүх хүмүүс офшор бүст компанитай болох гэдэг шүү дээ. Тийм. Тэгээд энэ рүүгээ битээ ингээд иргэдийн сандлыг одоо илүү юу болгож оруулахсаа л гэж үсэж байгаа. А яг одоо үнэхээр тодорхой болцсон баримттай болцсон ийм нөхцөлт бол тухайн хүний л асуудал, тухайн хүний ёс зүйн асуудал. Тэрнээс одоо тэр хүнийг дэвшүүлэхгүй энэ хүнийг дэвшүүлэхгүй гэж бол болохгүй л дээ. Сонгох сонгогдох эрх гэж Монгол улсын хуулиараа одоо хамгаалагдсан зүйл байгаа учраас энэ дээр бол одоо шууд ингээд нэр заагаад энийг дэвшүүлэхгүй үгүй гэж шууд хэлэх нь бол утгагүй л байх гэж бодчих шүү дээ. Манай улсад бол хууль нь байхгүй. Яс суртахууны хүрээнд асуудал яригддаг гадны жишээ байгаа. Манай хүн улс төрчид хэр яс суртахуунтай юм бэ? Та хувьд ямар дүгнэлт өгч байна? Одоо ян зүрл байх шигүй шүү дээ. Тийм. Ян зүрл байх шиг байна. Тийм юм гэж хэлэхэд одоо хэцүү. Аа, ёс зүй, ёс суртахуунгүй гэж хэлж болохоор одоо миний хувьд тийм хүмүүс ч байна. Аа, үнэхээр одоо жуудагтай, ёс зүйтэй, төрийн одоо хүн байх тийм ийм усууд ч байж тэ нэг хурлд одоо энийг бол ёстой нөгөө нэг иргэд бол одоо бас ялгаж салгадаг л болсон юм шиг байна. Юу ингээд сүүлийн үед бас хүн амьдндаа уулзаад ингээд ярьж хахад тэгээд энэ арчлын л одоо нэг зарчим. Энэ сонгуулаараа одоо энэ хүмүүсээ мэдээд мэдрээд сонгох бах манай иргэд бол бас нэг үе бодвол сонголтоо хийгээд сурчиж. Тийм учраас айхтар одоо их хурлын энэ төр дээрээс өдр шүнгүү юм ярьдаг хүмүүс байна уу? Эсвэл одоо яг үнэхээр ажиллаа хийгээд байж байгаа улсууд нь байна уу? Энийг ялгаж салгаал явах бах зүг ёс зүй ёс суртахууны хувьд бол янз бүр л байна. Тийм би одоо танаа манаа гэж хэлмээргүй байдаг. Ер нь бол аль аль талд нь л байна. Та ер нь ёс зүйтэй ажиллах гэж хэр одоо хичээж ажилладаг? Гэхдээ ер нь тэгэл оролдсон шүү дээ. Ер нь хүний хүмүүжил, хүний өссөн орчин тийм ээ. Эцэгээс өгсөн одоо хүмүүжил, ерөнхий суурь хүмүүжил гэл энэ бүх зүйлийг хүмүүс нөлөөлдөг байх л та. Тийм миний хувьд бол аль болох одоо ёс зүйтэй зөв явахыг л хичээж ирдэг. Тийм энэ дээр бол одоо би өөрөө тийм юм гэж ярих нь илүү зөв байх л та. Тэрийг бол хүмүүсэл дүгнэх байх. Та сангийн сайд за улс орны эдийн засаг төсөв санхүүгийн байдал өнөөдөр ямар байна гэж өнгөрсөн 7 хоногт Монгол Ардын намын бүлгээс мэдээлэл хийхдээ төсвийн гүйцэтгэл хангалтгүй байна ч гэдэг юм уу ийм зүйлүүдийг ярьж исэн. Өнөөдөр ер нь бид ямар эдийн засаг төсөв санхүүгийн орчин амьдарч байгаа юм бэл? Тэгэхээр
Эдийн засгийн хувьд бол мэдээж сайнгүй байна. Тэрийг бол хүн болгонд ойлгож байгаа. Маш олон хүчин зүйл энэ нөлөөлж байгаа. Гэтэл энийг одоо заавал улс төржүүлээд ингээд тий яваад амиргүй байгаа юм. Өнөөдөр манай одоо жишээлбэл 12 оноос хойш тийм ээ яасан тий одоо уул уурхайн салбар маань яаж байна уу? Зэс алт зэс нүүрсний маань үүний яаж байна уу? Энэ бол бид 100% шахуу баг уул уурхаас хамаарч амьдэрдэг байлаа шүү дээ. Тэрийг ингээд үзэхээр одоо ийм байдал үүсчээд байна. А гэхдээ эндээс гарах боломжууд юу байна гэдгийг бид нар одоо харах хэрэгтэй. Юу гэхээр эдийн засгаа солонгоруулах хэрэгтэй гэдгийг л одоо Канадад хүртэл тэрийг ойлгочиход шүү дээ. Ямар эдийн засгатай газар вэ гэдэл уул уурхай үндэлтэнд оронгууд л үндсэндээ ингээд маш хүнд байдалд орчиж байгаа байхгүй. Тийм учраас бид өөрсдөө зөв анализ хийгээд ингээд зөв явуулах тал дээр нь л хамтарч ажиллах хэрэгтэй. Одоо ингээд яг сонгуул болох гэж учраас л нэг бүх юмыг ингээд болохгүй талаас нь яриад а гэтэл эдийн засгийн нөхцөл байдал ямар байх байсан бэ? Тэ бид яаж ажиллаа тэ мөнгө босглоо инглээ теглээ тэ тэр олон үйлдвэрийн газрууд шинээр одоо ашиглалтанд орлоо бондын мөнгө хаана яаж зарцуулагдав халамжинд явсан уу үгүй юу гэл ингээл маш олон асуудлууд байна л да. Тэ энийгээ бид нэр маш зөв явуулах юм бол Монголын эдийн засаг бол сэргэлт авах бүрэн боломжтой байна. Энийг одоо эдийн засагч хүнийхээ хувьд ч гэсэндээ хэлэхэд төсвийн гүйцэтгэл гэж яриад шүүмжлээд байгаа. Тийм л байсан бол одоо бас л ялгаагүй манайд ч байна. Одоо сөрөг хүчинч ч байна манайд ч байна төсөв анх 10 сард орулж ирэхэд эн гişүүд маань юу гэж ярьж ийлээ тэ тэгэд уг нь бол ингээд алдагдлаг болгоё дотоод бонд гаргадгуу болгоё зөв явуулъя цааш цааштай ингээд одоо зөв болгоё гэхээр ийм ч юм болохгүй тийм ч юм болохгүй ингээд зардал нэмэн тэгж зардал нэмэн ингээд улс төр тэ одоо улс төрийн өнгө аястай юмнууд хийсэр байгаа анхар бүтцтэйг нь бүтцээ багасгах гэхээр болохгүй гэн тэ ингээд яваад энэ төсвийг үндсэн төсвийг бол алдагдлаа болгоод баталсан шүү дээ. Энэ бол өөрөө их хурлын гişүүдийн бүрэн эрх. Тэгээ энэнийхэн үрэнд одоо ингэж баталсан. Энийн үр дүнд бол төсөв жаахан хүнд байгаа. А тэгтээ өнөөдөр бол бүр болохоо байгаад цалин тэтгүүр тавьж чадхаа болоо таламжаа тавьж чадхаа болоод байгаа юм бол байхгүй. Тэгэхээр энийг зөв ялгаж салах хэвээр төсвийн гүйцэтгэл бол хэвийн өгч байгаа. А орлого бол яг нэг жаахан 90 орчим хувтай жаахан тасалдж байгаа. Алдагдал бол мэдээж байгаа шүү дээ. Алдагдалтай баталсан юм чинь. Одоо улсын хурл өөрөө төсөв алдагдалтай баталчаад тэгээд одоо алдагдалтай байна гэж шүүмжлээд байдаг бол утгагүй асуултаа. Ер нь бол сонгуультай хэм холбогдоод ах шиг байна л да. Бид нэр тэгэхээр сонгуулийн жилийн төсөв гэхэд энэ төсөв бол маш хөөс багтай төсөв болсон байгаа. Ер нь бол та бүхэн хэрвээ зүгээр сануулхад 12 оны төсөв 11 онд батлсан шүү дээ. 11 онд батлахад бол 12 оны төсвийг бол хамгийн анх 1.2 их найд дүүргөөр нь тасалсан байгаа шүү. Тэгэл энээс хойш нөгөө төсвийн алдагдал одоо төсвийн төсөвч нь нэг их найдаар л тасраад яваад шүү дээ. Ингэж явсаар байгаад 3.8 их найдын дотоод үр бий болцсон. Энний чинь хүл одоо энэ манай сөрөг хүчний яриад байгаа хүү яриад байгаа байхгүй яагаад гэвэл эн чинь ямар хүүтэй байна гэмүү 15 16 одоо баг 17 болох гэдэг шүү дээ. Тэгэхээр энэ асуудал байгаа юм. Гэхдээ уг нь энийг засах боломж байгаа. Тэгэхээр энэ төсвийн тодтоглыг хийхдээ нэг улс төргүй хийх хэрэгтэй. Тэгэхээр энэ сонгуулийн дараа л хийх нь зөв л дөө. Төсвийн алдагдал мэдээж байгаа гэдээ та хэллээ. Эхний 4 сарын байдлаар 600 гаруй тэрбум гараа явчихжээ. Чогны төсгөлдөө баг нэг их найдад аваад нэг баг 2 их найд төрчих юм биш үү гэсэн зүйл бас яригдаадсэн. Тэгэхээр яг хоёр их найд руу хүрнэ гэдэг өөрөө үндэслэл муутай. Ер нь бол төсвийн одоо гүйцэтгэл ер нь орлого бол оны сүүл рүү бол огцом нэмэгддэг. Энэ бол ерөөсөө жил жил энэ л одоо жишг. Оны ихэнд бол жоохон бага байдаг ийм жишгтэй. Ер нь бол 600 гаруй их найдаар тасарчлаа гэж яриад байгаа. Эцсийн дүн бол гарааг байгаа шүү дээ. Бид яг зүгээр таамаглахтай хамгийн муугаар таамаглаж ингэж явж байгаа. Ер нь бодиттой явъя гэдэг байдлаас л одоо сангийн яам ажиллая гэж байгаа юм. Юу би бол өөр ажил авснаас хойш тэгжил явъя гэсэн бодолтой. Хуучин бол яадаг вэ гэхээр дандаа дарддаг, нуудаг. Тэгээ хин хинийхээ үед гэлтгүү. Тийм л байсан шүү дээ. Тэрийг бол зөв явуулаад хамгийн гол нь бид нар одоо төсвийн тодтоглыг л маш зөв хийх хэрэгтэй. Өнөөдөр засгийн газрын бүтцэд бид нар маш зөв одоо болгоё. 9 яамтай болгоё энэ төргээд төсөв оруулж ирэхдээ ярьжилаа шүү дээ. Энийг бол бид нар хийж чадаагүй. Тэгвэл одоо энэ дараагийн гарч ирэх одоо хинж байна уу те? Эсвэл хамтарсан засаг байгуулах нь яах нь вэ? Эн дээрээ бол одоо энийгээ янзлаад явхад бол манайд бол энэ жилээс бол нэлээд тийм сэргэх байдал ажиглагдж байгаа. За 17-18 онд бол сэргэлт авах бүрэн боломж байгаа. Хамгийн гол нь зөв явах хэрэгтэй л байна л да. Төсвийн орлогын төсөөлөл бэлэгдэх боломж хомсоо гэж Дэлхийн банк дүгнэсэн. Ер нь Дэлхийн банкны 6 сар тутамдаа нэг тайлан гаргадаг тийм ээ. Энийг бид ер нь хүлээж авах юм шаардлага байгаа гэж та хэлдэг үздэг үү? Зарим хүмүүс Дэлхийн банкыг бас хараат ажилдаг гэсэн юм шүүмжлэл яриад байдаг. Манайх ер нь хэр ач холбогдол өгдөг юм бэ? Ер нь бол яг олон улсын байгууллагуудтайгаа бид нар нэг дойр хамтарч ажиллах ёстой.
Дэлхийн банк олон улсын валютын сан гэдэг энэ байгууллагуудтай бол хамтарч ажиллана. Дэлхийн банкны гаргадаг одоо өөрсдийн бас нэг тодорхой технологи байна тийм ээ. Энүүгээрээ гаргаад явахад бол биднийхтэй ерөн жил болгон нэг айхтар зүрхгүй ч гэсэн зарим жилд бол бас зүрх асуудлууд байна. А өнөөдөр Дэлхийн банкны гаргаж байгаа одоо энэ мэдээлэл тийм ээ. Одоо сая ингээд тунд хугацааны мэдээлэлгээл гаргалаа шүү дээ. Энэ дээр бол одоо жишээлбэл яг болохгүй, бүтэхгүй, ийм боломжгүй гэж бол гаргаагүй шүү дээ. Манайхан дахиад улс төржүүлэл орчуулж барихтаа арай өөрөөр ягаал тэр нөгөө нэг зүүн өмнөд Азийн бүс гэж ярьсан нэг шууд Монгол руу олгож ингэж яриулаад ингээл явцсан байхгүй юу. Гэтэл өнөөдөр бол яг орлого тэгээд бүтэхгүй гэж яах юм, улсын хурал тэгэл баталсан шүү дээ. Бидний оруулж ирсэн дээрээ аваач нэмэл 7 гаргаал, бид нар 6 хэдтэй оруулж ирсэн бол 7 гаргаал ингээл явцсан. Тэндээс чинь дор хаяж нэг 4-500-аа тэрүүн төрөний асуудал гарч ирж байгаа байхгүй. Тэр нөгөө 600 гэдгийг чинь баг талаас их хөвөн тэндэл явж байгаа байхгүй. Тийм учраас бид нар энэ улсын их хурал дээр эсвэл энэ хуулиндаа өөрчлөлт оруулаад улсын их хурлын бүрэн эрх, тэгтээ бүрэн эрхтэй энэ ядаж энэ орлого зарлагынхаа тоо параметруудыг энэ засгийнхаа оруулж ирснээр явдаг байхгүй л энэ чинь дураараа ингэж өөрчлөлтөр байгаа л энэ гişүү энэ тойрогдоо энийг хийн энийг ингэж ингэнэ гэд одоо тэгээд нөгөө жижиг тойрогтой болгоцсон. Одоо бүр их тийм асуудал үүсгэр болчиход байгаа шүү дээ. Хүнчлэлийнхаа хэрээр хөлөөж ийсэн юм төсөв боллоо гэж хурлын дараа хэлжсэн. Та ч гэсэн энэ оны төсвийг хайрцангуй бас бодит төсөөлтэй юм төсөв болсон гэж хэлжсэн. Ер нь эх оноос төсвийн шинжилэл мэдрэгдэнэ гэж хэлжсэн шүү дээ. Энийг та тайлбарлаад өгч. Тий яг гоо ер нь хүнчлэлийнхаа хэрээр хөлөөж ийх төсөв оруулж ирлээ гэж их хурлын дараа тухайн үед ярьжсэн. Анх оруулж ирсэн төсвийг ярьжсэн байхгүй юу? А гэтэл их хурл бол хэрэг батлсан нь бол 40-50 хувиар өөрчлөгдсөн шүү дээ. Ер нь а бид нар бол уг нэг тийм химэлтийн тийм ээ төсөв оруулж ирээд дотоод бонд гаргахгүйгээд эдийн засгийн үндэслэл тийм ээ ховын хвшил рүүгээ илүү дэмжлэг явуулъя. Ховын хвшил дэмжлэг авах юм бол ажлын байр гарна. Хүн болгон одоо энэ данхар бүтцтэй төрийн албан руу явахгүй энээрэгэд ийм олон зүйлийг ярьж өгнө оруулж ирсэн боловч яг үрт. Гэхдээ өөрчлөсөн ч гэсэндээ бас тодорхой хэмжээний дэвшилттэй төсөв болсон. Тийм учраас ер нь бол бид энэ тодтохлыг зөв хийгээ явуучих юм бол өнгөрсөн жилийн төсвийг оруулж ирсэн энэ схемэн дээр явахад бид нэр дараа дараагийн жилийн төсвүүдийг алдагдлаггүй батлаад явах өрөн боломж алдагдлаггүй батлаад явна гэдэг чинь л ерөөсөө энэ дотоодын бид нар гадаа дүр яриад байгаа. Гадаа дүр бол бондын мөнгө гэж штэ. Энэ бол өөрөө эргэлтэнд орчоо явж байгаа. А дотоод дүр бол цэвэр төсвийн тасалталыг одоо тий дутагдлыг нөхөх зорилгоор гаргаад байгаа учраас энэ жинхэнэ одоо асуудал үүсгэж байгаа байхгүй юу? А гадаа дүрийг бол хичнээн ус төржүүлээд байгаа ч гэсэн үнэндээ тэд нар маань энэ үйлдвэрүүд, энэ зам дэд үтцэн юмнууд руу орцсон байгаа штэ. Тийм учраас энэ хоёрыг бол ялгаж салах хэрэгтэй. Тэгэхээр төсөв алдагдлаггүй батлаад эхлэх юм бол асуудал алга байна л да. Тийм боломж бол одоо бүрдсэн байна. А дараагийн одоо засаг байгуулахтаа бол энэ дээр бол одоо маш сайн яаж одоо бидний одоо хамгийн хүсэж байгаа юм те одоо сангийн яамны зүгээс ч гэдэг юм бид оруулж ирэхдээ энэ бүтцэн арай өөр болгоё. Яамдуудынхаа тоог цөөлё. Тэгтээ теглээгээд энэ хүмүүсээ гудамжинд гаргахгүй байя. Зөрүүлэт ажлын байрыг бий болох бодлого явуулъя гэдэг ийм л зүйл байгаа шүү дээ. Ийм бодлого явуулах бүрэн боломж байгаа хэрэг. Тэ мэ? Дотоод бид нар бонд гаргахаа болчихно. Банкуд маань энэ засгийн бондыг авч амдраад шүү дээ. Энийг нь боловлчих. Ингээ явал хувийн хвшил рүү гарна. Монгол банк одоо саяны бодлогын хүрээнд бодлогынхаа хувь болгочлаа шүү дээ. Гэх мэтлэнгээр явах юм бол бид нар хувийн хвшилээ дэмжсэн. Жинхэнэ одоо зах зээлийн эдийн засгаараа хөгжих юм боломжтой бүртгэх гэдэг. Төсөв батлах болохоор л төсвийн алдагдал гэдэг зүйл яригддаг тий. Тэл гişүүдээс сухаар төсвийн алдагдал чинь байхгүй, заавал байхгүй гэсэн үг биш шүү дээ. Байж болдог зүйл шүү дээ гэл ингээл янз бүрээр тайлбарлаад байдаг л да. Юу н болно гэж яриад байгаа чинь буруу л байхгүй да. Юу нь бол алдагдал гэдэг юм чинь яаж ч утсан зүг байхгүй. Тодорхой одоо нөхцөл байдалд бол байлгуул яах вэ? Алдагдал улс орнуудынх бол байдаг тийм ээ. А өнөөдөр Монголын нөхцөлд бол бид нэр дотоодын бонд гаргаж ихснээс хойш бол өөрөө эн чинь маш буруу яваад эхэлсэн байхгүй. Тэгэхээр энийг бид нэр засах зайлшгүй шаардлагатай болчиход байгаа юм. Тийм. Тэгэхээр төсвийн алдагдалгүй одоо жишээл нөгөө төгсжлийн банкыг бид нэр төсвийнхаа нэг хэсэг болгоцсон шүү дээ. Тэгэхээр өнгөрсөн жилийн алдагдлын одоо энэ жилийн 16 оны алдагдлын дийлэнх хэсгийг бол энэ төгсжлийн банкны одоо их үсвэртэй алдагдал байгаа юм. А тийм учраас бид нэр үндсэн төсөв бол уг нь алдагдлгүй анх оруулж ирсэн. Одоо бол яг алдагдалтай их хурл баталсан л байгаа л да. Тэгэхээр энийг янзлах засах бол бүрэн боломжтой. Улсын бүртгэл статистик ерөнхий газраас нэлээд наривчлсан мэдээлэл гараад өрхийн орлого зарлага хоорондоо 115 сая төгрөгийн зөрүүтэй олчлоо. Иргэд өрнөөс өрний хооронд амьдраад байна гэдэг зүйлийг яриад байна л да. Эдийн засгаа яаж сайжруулах вэ? Иргэдийн амьдрал болон бүр дороотад гэдэг та сангийн сайдын хувьд юу бодож явж байна? Гэхдээ яг нь ер нь бол эдийн засгийг сайжруулахад маш олон нөхцөл байдал нөлөөлнө. За энд бол хамгийн ихний хэлжинд би бол энэ улс төрчлөлтийг бүр энэ эдийн засгийнхаа салгамаар. Юу өсөө ингэдэг нэг улс төр гэдэг юм чинь энэ эдийн засгаал алаад байгаа. Тэ
Тэгэл энэ популизм гэж яриад идэг шүү дээ. Тэгэл нэг их хайртай хүмүүс болоод тэгээд үндсэндээ энэ бүх юм алдаг байхгүй. Гэтэл одоо бид нэр ийм одоо гадаадын хөрөнгө оруулалт гэж ярьж байна. Гадаадын хөрөнгө оруулалтгүйгээр хөгжсөн улс орн гэж дэлхий дээр байхгүй. Гэтэл юм л бол энэ гадныхан гэдэг энэ гадныхан мөлчих гэдэг нэг харилцсан ашигтай л бизнес хийж ижил гадны хөрөнгө оруулалт орж ирж шүү дээ. 100% Монголд ашигтай байна гэж. А гэтэл энийг хэн үргэ гэдэг манай улс төрчдөл үргэ гэдэг шүү дээ. Одоо та нар ингэчлээ л гэдэг үгүй байхгүй. 12 оны сонгуулийн өмнө ямар хууль гаргалаа? Тийм ээ? Тэрийг хэн гаргасан? Тийм үү? Энэ Монгол Ардын нам тэгээд манай арчсан намынхан бүгд сууж байгаа л гаргасан шүү дээ. Тэ? Тэгчээд одоо болохоор та нар энэ гадаад өрөнгөөр бол байхгүйсэн юм шиг. Энд чинь тэр хуулийн л үр дүн. Бид нар энэ 13 онд хуулиа янзлсан, зассан. Одоо тэрний эффект энэ жилээс эхлээд гарч эхэлж чинь. Ингээ явал бид нар гадаад өрөнгөөр бол татна. Тэ? Уул уурхайгаа явуулна. Мал аж ахуйгаа явуулна. 50 сая малтай айл гэдэг. Малаа ерөөсөө эдийн засгийн эргэлтэнд оруулдаг. Тэ? А одоо өнөөдөр бол бид нар бас тодорхой хэмжээгээр мах гаргаад эхэллээ урагшаач гэдэг юм уу, тэ? Ингээд ирэхээр эн чинь өөрөө солонгороод ирч. Бид нэр аялч уулчлч гэдэг юм, тэ? Маш олон салбараар хөгж. Одоо нийтийн хоолны салбар гэдээ бид нар сая судалгаа хийлгээд үзлээ шүү дээ. Манай Монголд хамгийн топ салбар байх хэрэгтэй байхгүй юу? Аялч улсад байдаг. Гэтэл өнөөдөр байхгүй байх жишээ, тэ? Яа түвхэр бүгд уул уурхааруугаа явцсан. Тэгэхээр энийгээ болоод эдийн засгаа солонгоруулад ингээд явхад бол зээлнээс зээл гэж яриад байгаа, тэ? Энэ яг уу эн чинь яг уу гэхээр эдийн засаг өөрөө өсөд ирэхээр өөрчлөгдөд ирнэ. А мэдээч хэрэг байд сайжраад ирвэл хүү буураад ирэхээр энэ асуудал чинь өөрөө багасаад эхэлнэ. Зах зээлийн эдийн засаг гэдэг бол өөрөө мөнгө босгодог тийм ээ. Өөрөө юм зах зээлийн эдийн засаг хүн өөрөө өөрийгөө л бүтээдэг ийм эдийн засаг шүү дээ. Одоо хүмүүс тэгдэг үстэй далид тэр зээлийг бүтээгээд өгөөж, энэ зээлийг бүтээгээд өгөөж, гадаад ч гэсэндээ ялгаагүй гар утас авсан ч гэсэн лизингээр авдаг, телевизор авсан ч гэсэн лизингээр авдаг. Энэ өөрөө энэ зарчим нь. А тэгтээ энэ нөхцөлийг бүрдүүлж өгсөн л байх хэрэгтэй байхгүй юу? Тэгээд ирэхээр эдийн засгийн ер нь эдийн засгийн өсөлт бол нэг эргчлээс бол эргээд өсөж эхэлнэ л дээ. Тэгээд ингээд ирэхээр мэдгэтгүүс нөлөө гарч эхэлнэ. Тэгээд бид нар хамгийн гол нь нэг салбараас шалтгаалсан энэ эдийн засгаас л гарах хэрэгтэй. Энийг л одоо энэ сонгуульд орж байгаа намууд энэ өрөө хөтөлбөртөө сайн тусгаж өгч байгаа байх л гэж бодчих. Эдийн засгийн хэлтэс байдлыг дэмжих тухай хууль хэрэгцээ. Нилээ их мөнгө тийм ээ 34.7 их найт төргийг ил болгосон. Энэ хүрээнд бас хийгдсэн гол одоо үр дүнгуудыг та одоо яаж харж байна? Гэхдээ яг нь ер нь юм байгаа 30 эдэн их найт амар тоо байгаа үстэ тийм ээ Монголын дотоодын нийт бүтээгдэхүүн төсөв мөсөв бүх юм аа нөгөө Чингис бонд мондоо аваад үүсгэх юм бол чинь бүгдийн нийлүүлснээр хэд дахин өндөр тоо гараад байна шүү дээ тийм ээ. Тэгээ энэ юуг харуулж байна манай далд эдийн засаг бол үнэхээр амар байсан байна л гэсэн үг тийм. Гэхдээ энэнийг бол бид нэр эргэж ярих хэрэгсэх юм байна. Ягдвал бид нэр хууль гаргахдаа иргэдтэй хэлсэн шүү дээ. За иргэдээ бид нэр а ингээд энэний эффект бол харин цаашдаа яаж гарах вэ гэдэгт бид нүн анализ хийх хэрэгтэй. Өнөөдөр энэ дээр бол ажлын хэсэг гараад ажиллаж байгаа. Аль салбар дээр байна, юу байна энэ төргээд ингээд байж байгаа шүү дээ. Энэ чинь зөвхөн одоо хөрөнгө орлогын мэдүүлдэг хүмүүс бол ишөө энд чинь ороог байгаа шүү дээ. Өөрөөр хэлбэл нөгөө 100 гаруй мянган төрийн албаагч гэдэг байгаа шүү дээ. Тэд нар чинь бүгд ороогүй байх жишээтэй байхгүй. Тэгэхээр энийг оруулах яах вэ гэдэг ингээд анализуд гарна. А ерөнхийдөө шууд эдийн засагт үзүүлэх эффект бол их шүү дээ. Ирэх жилийн төсөв, ялангуяа тэрний дараа жилийн төсөв энтрийг хилцэх татварын орлого гэдэг бүх юмнуудад арай өөрөөр тооцогдож гарч ирнэ. Тийм учраас энэ өөрөө бол их зөв хууль болж гарсан. Хэрэгжих явцтай ч гэсэндээ ер нь хүмүүс их болгоомжилж исэн бол ялангуяа сүүлийн 2-3 сар бол нөгөө бүүм гэдэг шиг бүүм боллоо шүү дээ. Нэмэгдсэн өртгийн албан татварын тухай хууль хэрэгжлээ, урамшуулал олгоод эхэллээ. Тэгээ урамшуулалтай холбоотой бас нэлээ асуудал сүүдэл үүсээд байна л та тий. 400 сая төгрөгтэй хажуурт дээр асуудал үүсэл эрүүгийн хэрэгт татаж магадгүй гэдэг мэдээлэл яваад нөгөө хүн хэрэггүй энэ хуулийн үрэнд баг урамшуулал авлаа ухаан юм яриа л. Тэгэхээр яг энэ иргэдийг бас төрөгдүүлэх юм яваад байгаа юм. Ер нь бол нөөтийн хууль бол нийт маст бол одоо маш зөв хууль болсон шүү дээ. Энэ бол өөр аюу зүг бус тус орнууд зөв зүгээр хэрэгжээд явтгал үл. Энүүгээр одоо юу гэдгийг заавал сүргүүлж хар юм явуулаад байна л та. Та нарыг ингээ хяндаг болох гэж байна. Тийм юм байхгүй шүү дээ. Тийм хүн тийм боломж ч байхгүй. Тэ? Хондоо одоо би маш инженеэр тайлбарладаг байхгүй. Одоо та бүхээр ингээ хамт хоол идэлээ гэж бодъё л та. Тэгээд тооцоог нь та хийчихэд надад баримтаа өгсөн байхад яах юм? Хүн тэрийг орлого юу юм хяна гэж байхгүй шүү дээ жишээлбэл. Тийм учраас энэ дээр бол ямар нэг хэрэгэлзээ байх хэрэгс юм байна. Хоёрдугаарт тэр одоо нэг асуудал гараад байгаа. Би бас гал дотор ерөнхий газрынхнаас лавлгаа авсан. Яагаад ийм асуудал үүсэж байгаа юм бэ? Ямар учиртай юм бэ гэдгийгсэн. Гэхдээ одоо яг ингээд те мэдээжийн өндөр хонжор хоцсон хүмүүс төр бол заавал баримтаа өөрөө авчирч өгч авах хэрэгтэй. Альч улсад тийм байдаг. Одоо Португал, аль юу ч үүдээ улсууд байна шүү дээ. Ингээд явдаг. А гэтэл яг ингээд юм зөрүүд ээ насай та. Тэ? Ингээд энэ 100 төгрөгийн бараа авсан баримтаа авдаг. Гэтэл нөгөө
суулганд ялсан нь болохоор 19 мянган төгрөгний үнэтэй бараа авсан ийм суулган. Ингээд бүх юм байж хаад бид нар ямар шууд 400 сая төгрөг ингээд гаргаад өгчихөд хэцүү. Тэгээ энийг ингээд шалгаад өгөөч ээ гэдэг цагтад хандсан юм аа. Яагаад гэвэл эн чинь залилан шууд явж гин гэдэг л асуудал. Тэгээ энэ нь одоо шалгаж байгаа юм байна л гэж би ойлгосон. Ер нь бол тэр надд өгсөн мэдээллэр бол 4-5 юм зөрсөн гэсэн ийм мэдээллүүд ирсэн л дээ. Аа тэгээ би хэлсэнгүй тэгээ тэр жинхэн юу н хаана байгаа тэгвэл хожигч н хаана байгаа тий. Тэгэхэд тэр бол хаанч хөж болно гэж байгаа юм байна. Тэр баримтаа аваад кармалаад дугаатсан ч байх юм уу хайцсан ч. Тэгтээ тэр хүн бол нэлийн олон хоногийн дараа л хүн ирэхгүй нэлийн удасны дараа л ирсэн байх л дээ. Тэгэхээр ийм хэмжээнд улсыг хуурна гэж бол болохгүй шүү дээ. Энд чи өөрөө гэмт хэрэг тийм ээ. Тэгэхээр энэний учрыг нь бол олох хэрэгтэй. Бас хүн охироож иж магадгүй. Манай нөгөө машин техник буруу ажилласан байж магадгүй. Энэ бүх юма шалгах гэдэг юм л өргөгсөн баг. Энэ хуулийн бас гарах үр дүн юу байна? Оо эндээс бол маш их үр дүн гарна. Нэгдүгээр нь иргэд ерөнхийдөө татвар юм аа хяндаг болж эхэлж байгаа. Ер нь баг бүгд татварын байцаагч болчихж байгаа байхгүй юу? Тэ? Татвар зөв гарна. Ер нь бол одоо манай энэ орж гарч байгаа юм ч гэсэн ил тодорхой болно. Манай энэ гайл татварын газар нийлсэн байгаа шүү дээ. Энэ хоёр нийлсний маш их одоо үр өгөөжүүд ихнээсээ эхлээд гарч эхэлж байна л да. А эндээс болж одоо гайл байхгүй болол татвар байхгүй болно гэж байхгүй шүү дээ. Хөгж явж байгаа гал мэдээллийн уялдаа гэдэг юм. А нөөтийн хуулийн хувьд жишээ зүгээр ихний зөвхөн ихний уйлрал гэдээ аваад үзэхэд орлого дээр хүртэл маш их том нөлөө гарч эхэлж байна тийм ээ. Тийм учраас энэний нөлөө эффект цаашлаад нөгөө нэг далд эдийн засаг гэдэг байгаа юм чинь байхгүй бол бүх юм ил болно. Энд буруу юм байхгүй шүү дээ. Бүх юм ил болоод явдаг энэ бүх улс орнуудын жишгээр л манайх явах. Заавал одоо бүх юм далд байгаад ингээ яваад байгаа бол улс өвчгч гэсэн хэрэг. Харин улс өөрөө бас ил байх хэвээр. Нөгөө шилэн данс гэдэг шиг тийм бүх юм тодорхой байх хэвээр. Татварын багц суул гараад явхад жишээлбэл юу иргэдэд маш ойлгомжтой байх хэвээр. Ингээд явах юм бол одоо улс өвчгөл ийм бүрэн дүрэн боломж харагдчих. Бид нар гаднаас зээл авахаараа нилийн имзэгэлтэй ханддаг болчихсон байгаа тийм 250 сая долларын зээл авахд ч гэсэндээ ярьж исэн энэ тгээс авах тэр бом долларын зээлийг юун зарцуулах юм бэ гэдэгт хэвлийн хамаас нилийн танаас шалгааж байгаа харагдчихсан. Ер нь энэ асуудлыг оо ахгүйгээр хөгжсөн орон байхгүй гэдгийг та тайлбар хэлдэг шүү дээ. Тийм шүү дээ. Ер нь тэгээд зээл авахгүйгээр одоо жишээл манад одоо энэ за энтгийн зээл гэхэд л төмөр зам руу авчихна. Тэгээд энэ төмөр замыг хүн бидэнд үнгүү барьж өгөхгүй ч дээ. Тэ мэ? Гол нь эдийн засгийн үр өгөөжтэй юмд л зарцуулах хэвээр. Хамгийн гол том зарчим л энэ. Тийм үү? Зээл аваад ямар ч дурын бизнесмен зээл аваад юу хийдэг үстэ? Бизнес хийдэг үстэ тий? Дэлгүүр ажилуулах хүн ч гэсэн муу ялгаагүй зээлэр бараагаа аваад зараал ингээл явдаг. Энэ өөрөө яг зах зээлийн эдийн засгийн зарчим. Аа хамгийн гол нь зээл аваад үр өгөөжгүй зарцуулах энэ өөрөө өр болж хөөр. Тийм ээ? Өр болж хөөр. Өөрөөр хэлбэл зээл аваад жишээл халамжинд зүгээр тараагаад өгчвөл энэ нь өөрөө үр болж байна. Энийний өөрийг одоо төлж байна. А гэтэл зээл аваад үйлдвэр болцсон юм бол тэр үйлдвэр чинь өөрөө ажиллаад эргээд зээлээ төлнө гэдэг л ийм л зарчим байхгүй юу? Тийм учраас бид нар өнөөдөр валютын нөөц ч гэдэг юм үү? Энэ бүх юм а бодсон ч гэсэн долларын хан шинтер гэл ярьдаг шүү дээ. Тэгвэл бид нар энэ хэмжээний валютыг Монгол улсад оруулж ирж байна. Энэ хэмжээний валют орж ирээд бид нар дотоодын бондо буцаад авангууд дотоод бонд шинээр гарахгүй болонгууд банкуд зээл гаргаж эхэлж байна. Энийн үр дүнд Монгол банк бодлогынхаа хувь багасгах гэдэг. Ингээд айгүй болон эффектүүд үзүүлэлээд байгаа. А тэгээд зээл ярьдаг хүү ярьдаг. За гаднаас авж байгаа зээл бол за хамгийн сүүлийнх бол 10% та байлаа гэхдээ энийг өндөр үүтэй гэж. Тэгэхээр өнөөдрийн манай нөхцөл байдал ийм л байгаа. А магадгүй цаашлаад одоо 2-3 жилийн дараа нөхцөл байдал сайжраад явхад энэ хүүч багасаал явчихна. Эдийн засаг нь өөрөө тэлээ явчихна. Ингээд явдаг энэ зарчим л байгаа байхгүй юу? Бусад улс орнуудын сангийн сайд нартай сая одоо жилийн уулзалтан дээр уулзаа явж хахад зүгээр манайх бол одоо өнөөдөр 52 хэдтэй байх шиг байна. Тэ мэ? Дотоодын нийт төлөвт эзлэх хувь. А гэтэл ер нь бол дандаа 100-аас дээш л байгаа шүү дээ. Энийг би зөв гэж байгаа юм биш. Гэхдээ энэ бол одоо тодорхой хэмжээнд ийм байгаа. Бид нар ингээд эдийн засаг тэлээд ирэхээр юу маань хувь маань багасаал ингээд явах юм аа. Тэгээ ер нь бол мөнгө босгоод Монголд итгэж чинь мөнгө өгч чинь. Одоо тэгээд бүр буруу юм руу ороод байгаа байхгүй. Одоо юу гэдэг нь тэр хятадын зэргүүд тажик руу орлооч гэдэг юм үү те. Энэ мэдээлэл ингээд интернетээс та нар үзэж ороод үзэлтэй тэр чинь нэг жилийн өмнө хятад тажик хоёр Монголд вэ гэдэг чим зүйл яригдчихсэн тийм. Тийм. Гэтэл нэг жилийн өмнө хятад тажик хоёр хамтарсан хээрийн сургууль хийсэн байгаа байхгүй юу? Тэгээ тэр бичлэгийг авч тавьчаад ингээд иргэдэг айлгаад ингээд яваад аж болохгүй байхгүй. Тийм зүйл байхгүй шүү дээ. Тийм. За баярлалаа. Хойлох нь ярилцах цаг ерөөхдөө дуусчихын. Гэхдээ та ер нь Монгол орны эдийн засаг, иргэдийн амьдрал ер нь хэд
хэдийн хугацааны дараа арай дайжгүй болоо сайжрна гэж харж байна. Танд төсөөлөл ямар байна? Түрүү хэлсэн 2012 оны 4 сард баталсан хууль хөрөнгө оруулалтыг байхгүй болгочлаа. 13 оноос сахиад эргэцэн орчноор шинжиллээ. Одоо энэ оны эхний 2 сард бол харьцангуй эрэг дүн гарч байгаа гэсэн дэ чамлалтай байна гэж мэдээлэл яваал байнал та тийм ээ. Тийм, тэгэхээр яг өнөөдөр эдийн засгийн хүндрэл байна уу гэвэл байна. Тийм ээ, эдийн засгийн хүндрэл бол байна. Зүгээр яг бид бол хэрэглээний хямрал гэдэг юмд бол нилийн гүн гүнзгий орчод байгаа шүү дээ. А гэтэл одоо гадны байгууллага ингээд судалгаа хийж байна. За монголчууд цагаан сараа яаж тэмдэглэж байна? Аа. Наадмаа яаж тэмдэглэж байна гэхээр ерөөсөө хямрал харагдахгүй байна. Ингээд байдгаар шахаал гэдэг зүйл яригддаг. Гэхдээ яг хөө тийм байна. Би ойлгож байгаа шүү дээ. Мэдээж манайх ч гэсэн одоо 5 хүүхэдтэй айл, тэ? Одоо хэдэн жилийн өмнөх байснасаа ямар байна гэл ингээд үзэхээр. Тэ. А тэгтээ бидэнд бол боломж байна. Боломж байна. Эргэл энийгээ зөв явуулах хэрэгтэй. Тэгэхгүй одоо ингээд гарч ирээл ус дөржөөл ингээд ахын бол ерөөсөө юм явахгүй. Яг ингээд суугаа цаасан дээрээ суудаг уусууд алга байж тоо энэ саарл ордон ч. Тэгэл аль болох түргэн шиг тэр конофо дараал үг хэлээ. А гэтэл зөв явах юм бол бидэнд маш их том боломж байна. Ер нь бол Монгол улс одоо бид нар бол маш түүхэн үед амьдарч байгаа ийм уусууд. Тэгээд энэ дээрээ бол бид нар аль болох зөв явах юм бол боломж байна л гэж харж. За баярлалаа. Хүмүүс зөвшөөрөлтэй бид сангийн сайд болортой ярилцлаа. Монгол улсын эдийн засаг төсөв санхүүгийн байдал ямар байгаа вэ? За сүүлийн үед бас гарсан голлох хуулиудын хүрээнд ямархоо өөрчлөлтүүд эдийн засагт мэдрэгдэж байгаа гэх мэтчлэнгийн асуудлаар үзэгч танд мэдээлэл өглөө. Урилгыг хүлээн авч ирсэн танд их баярлалаа. За баярлалаа. За баярлалаа. Хүмүүс зөвшөөрөлтэй энэ удаагийн цашны ярилцлагын цаг хүрэлээ.